Аз жаргал гэж юу вэ? Хаан байдгийн бэ гэвэл миний хувьд гэр бүл. Гэр бүлт л аз жаргал байдаг гэж хариулна. Үүндээ үзэгч тааж гэсэндээ санал нийлэх үзье. Эхний дугаараараа бид нэр хүүхдийн төрсэн цагаас эдлэх хэрэгтэй дөрвөн бүлэг эрхийг танилцуулсан. Тэгвэл энэ дугаараараа хүүхдийн амьдрах эрхийн талаар илүү дэлгэрэнгүй ойлголт өгөхөөр зорилоо. Эсэн минь амьдрах эрх. Хүүхэд аюулгүй орчинд эрүүлэнх өсөж амьдрахад зайлшгүй шаардлагатай хэрэгцээгээ хангуулах, тусламж үйлчилгээ авах талаар уучлан заасан эрхийг хэлнэ. Үүнд нэр, иргэний хар ялалтай байх, эрүүл аюулгүй орчинд амьдрах, хүний анхдагч хэрэгцээ болох тэжээллек, хоол хүнс, орон байр, өмсөх хувцсаар хангуулах, эцэг эх гэр бүлтэйгэн хамт амьдрах, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах гэсэн эрхүүд багтана. Шүрсүүдээр яа харахгүй хүүхэд бүхэн эрэхтэй ээж аав гэр бүлтэй хамт байх хэрэгтэй гэсэндээ гэтэл энд байгаа хүүхдүүд бүгдээрээ гэрээсээ хад тэгэхээр эрэхэ эдэж чадахгүй байна гэсэн үг. Багш эрхэн чүтгэж байгаа хүүхд байв заавал хизээрээ нууж усахгүй гэсэн. Хүүхдүүд ичиж зууад нуугаад байгаа бол би эзнэ. Чиний эрх хаан зөрчигдж байгаа юм шиг чам санагдаад байна. Та өчигдрийн хичээл дээр хэлсэн шүү дээ. За хүүхдүүд ээ, өнөөдрийн хичээлийн мэнд сэдв хүүхэд бүхэн ярилцээ. За, эрүүл байдлын орчинд амьдрах хэрэгтэй. Тэжээлэл хоол хүнсээр хамгуулах хэрэгтэй. Анхдагч хэрэгцээгээ хамгуулах хэрэгтэй. За хүүхдүүд маань эдгээр эрхүүдийг эдэлдэг байх нь. За өнөөдрийнхөө хичээлдээ хүүхдүүд маань маш анхааралтай байж багшаасаа асуух зүйл байвал чөлөөтэй асууж болно шүү заа ёо. За болт асуугаарай. Багшаа хүүхдүүд яагаад ирэх хэдлэх ёстой юм? За маш зөв асуулт тавьж байна. Хүүхэд гэдэг чинь хүн. Хүний хүүхдийн эрхээс эхэлдэг. Хүүхэд маань тухайн улсынхаа иргэн байдаг. Иргэн хүн эрхээ эхлэх ёстой. Хүүхэд төрсэн цагаас ах болон эрхээ эхлэх ёстой. За харин хүүхэд эрхээ эхлэхэд нь эцэг их асран хамгаалагч бусад үүр хүлээгчд тусалж дэмждэг байх хэрэгтэй. Яагаад ингэж байгаа юм бэ гэхлээр хүүхэд маань Библиэлдэр сэтгэл санаа, оюун ухааны хувьд бүрэн төлөвч хөгжөөгөө эрх зүүн бүрэн
чадамжгүй байдаг учраас ингэдэг байх нь вэ? За, өөр асуух асуулт байна уу миний хүүхдүүд? Багшаа би. За, азаа асуугаарай. Хэрвээ миний ирэхийг зүтгэж яах вэ? За, хэрвээ хүүхдийн ирэхийг зөрчих юм бол тэр хүн хуулийн хариуцлага хүлээх ёстой. Хүний ирэхийг зөрчих юм бол хуулийн хариуцлага хүлээдэгтэй яг адилхан гэсэн. За, хэрвээ чиний ирэх хаана яаж зөрчигдж байгааг мэдхийн тулд өнөөдрийнхөө хичээлд маш анхааралтай оролцсон шүү. За, хүүхдүүд ээ. Яг зөв багш нь тгийж хэлсэн. Гэхдээ яг аль ирэх нь чам зөрчигдөд байгаа юм шиг санагдчихэ. Та өчигдрийн хичээл дээр хэлсэн шүү дээ. Багш нь ярьсан юмсан. Яг яаж зөрчигдсэн юм шиг чам санагдчихэ. Энд байгаа хүүхдүүд гэрээс ээж аваасаа олж байгаа юм. Чи болон танаа дотор байрны найзууд яагаад гэрээсээ олоо гэж бодож байна? Сургууль сурах гэж. Яг зөв сургууль сурах гэж. Энэ ч гэсэн та нар ирэх хүүхд бүр сурч боловсрох хэрэгтэй. Энэ ирэхэд чи хангахын тулд сургууль цуулгаж багш нар хичээл заадаг. Бас хүүхэд эрүүл аюулгүй орчинд амьдрах ёстой учраас алс хол малчны хүүхдүүдийг дотор байранд байрлуулдаг. Энд байгаа хүүхдүүд маань тогтсон цагийн хуваарийн дагуу хооллож, унтлаж, сурч бас эмчийн үзлэг тамагж байгаа нь ихээ бүрийн эдэлж байна гэсэн. Бас амралтын өдрүүдэд ээж аав нь ирж үр хүүхдээ явуулж гэрлүүгээ авч явж байгаа нь гэр бүлтэйгээ хамт байх эрх нь зөрчигдөхгүй байна гэсэн үг шүү дээ. Нэр тийм шүү. Нэг эрх нөгөө эрхтэйгээ холбоотой байх юм. Яг зөв миний хөө. Чи ингэ хичээлээ лавлаж асууж байгаа нь маш сайн шүү. За ёо. Багшаа би одоо хичээлд явлаа. За баяртай миний хөө. Үзэгч та бүхэндээ дахин сануулхад хүний эрх хүүхдийн эрхээс эхлэн хүн бүр эрхээ эдэлж үүрэг хариуцлага ухамсарлах нь аз жаргалтай байхын үндэс юм а. Тиймээс аз жаргал нь хүүхдийн эрхээс эхлэн гэдгийг битгий мартаарай.